хэн ч мэдэхгүй. Хэний ч төсөлж байгаагүй хэн нэгний үг. Сайн байна уу амдууд минь? Сайхан гамарцгааж байна уу? Санаа сэтгэлээ өмрүүлэн сайрхаж нөхөрлөж явсан амдууд дан зориулж өчлээ. Өчигдөрхөн имшгэл санагдаж байна. Тэр жаргалтай үе. Өнөөдөр харин хий хоос нь дурсамжлэвлээ. Тал талын бэлд танилцж өслөө бид. Тан хайрч зодтолдож цусан холилдож өслөө бид. Дуу дууны эхлэл шиг өгтэйг дурлуулж хайрлуулж бас уйлуулж жаргааж нөхөрлөлөө. Дотоод үлэмэг зүйлийг нөхөж, нэхэж, бас илж, эвэлж нөхөрлөлөө бит. Яныгийн үгсээр биеийн ороож, яруу нэргийн онгод хөглөж, ялтай амьдрал шиг энэ өрчлөнд яг чадсуу найзууд та нартан захиж хэлье. Үй тэнгийн андууд минь, үйлтэй ногторгууд үг бүхэн үнтэй байдаг юм байна. Үнэн нь гэвэл чийл өөрөө юм байна. Хариул син нутгаас ханин жаргал идэлхээр явсан муу найзыгаа хаяадаач гэсэн та нар нэг санаж угаарай. Хамаагүй хиний хүүхэд хиний үр болох нь хамаагүй. Зуун дамансан түүхтэй замын мууд мэн зуга цэнгэл ихтэй л байдагсэн. Цуны налгар цагаар хосын яраа зуу зуугаараа шимэлдэгсэн. Халах боржогны удамтай хан авшигын яраатай найзууд мэн та нарыг хатан эжинэр мэн үрсэн гэж хөргөлдөг нь юутай сайхан. Холын холоос хоёр үг холбох гэж хөрцөглөж яваа би чинь хар багын андууд та нарыгаан халамцуу бүлэмцүүдийн самдаг боллоо. Ууч эдсэндэн согтой юм болов уу? Үгүй ээ. Ухаан мэдрэлгүй санаа алдаа юм болов уу? Үгүй ээ. Дэггүйхэн үргэж нөхрөлсөн найз та нарыгаан дэмий л баахан ярьж сундаа муу найз нь. Уг бүхнийн сэтгэлдэн хадгалж үйлтэй амьдралын хам бэрх зовлонгон үгээр биш шүлгээр зэгцэлж үнтэй нөхөрлөө юугаарч солихгүй дээ зэгтэл өчлөө.